За миний нэг юм голын тохой дэр нацаг дөржийн нэрэмжит шагналт болор зам яруу найргийн наад мэдсэн яруу найрагч соёлын гавьяц зүтгэлтэн арлааны эрдэнэ очрагсан Монголын их утга зохиол яруу найрагт түүхийн шин хуудсыг нээж ирээд оныхон хэмээн нэрлэгдсэн нэгэн үеийн яруу найрагчдын төлөөлөгч төдийг энэ цагийн шилдэг уран бүтээлч байсан юм а. Ганихан хорвогийн өнгөн дээр бас тэнц нөхөнд шигдхэн гэрэлтүүлэх болов бэ. Дорногов аймгийн Улаанбаатарх сүмд төрж өссөн тэрээр хүүхэд байхасаа яруу найрагт дурлаж анхны шүлгээ пианорын үнэн санд хөвлүүлж тэр цагаас хойш идэвхтэй бичиж эхэлсэн байна. 20 гаруйхан насандаа бичсэн ижигэ амьд байхад үхэж болохгүй шүлэг нь энэ цагийн хүмүүсийн зүрхний үг болж үлджээ. Түүний бэлхэн цэнхэр өдрүүд, гинний шувууд, эрх сэтгэл, нар сарны урсгал, миний цуглуулсан хорво, тунгалах гүнгийн үлрэл зэрэг бүтээлүүд нь уншигчдийн хүртэл болсон юм а. Түүний бүтээлүүд Орос, Хятад, Энэтхэг улсад орчуулан хэвлэгдсэн байдаг. Амжилт миний олж харсан үл мэдэх нэмсэглэлт минь нор болог ангир цаа хорвоо гаргана ус цахлаад Нойлмс суутан бороо тэнгэрийн хаяа цайраад волейболтой нутаг алсын Арлааны эрдэнэ очир агсны уран бүтээлүүдэд хайрын тухай шүлгүүд жинтэй байрыг эзэлдэг. Цагаан уул наадамд 2 удаа тэргүүлж, Аморе наадамд 2004 онд төрүүлж байжээ. Болын тухай дээр хар нутан гээд хайр сэтгэл утаг уянгын шүлгүүд нь одоо уншигчдийн сэтгэлд хоногш үлджээ. Тийм сайхан нутанд гоник суусныг уучарсан цагаас хойш Тэнгэрийн дор хайрын үлгэрийг хүлэн шамайг бодвол харин циг цогсон бодоловч сум хүрхгүй цээж нэмэн алсад их орн би гэж нэгэнтэй их орно магтан дулан шүлгэлсэн байдаг. Тэрээр 2002 онд зам шүлгээрээ болор цомын эзэн болж байсан юм. 2015 онд нар зүвийн их орон уран бүтээлийнхээ цэнгүүнийг хийж мөн ондоо дэлхийн яруу найрагчдын 35-р их хурлаас олгодог дэлхийн урлаг соёлын академийн шилдэг яруу найргийн төлөө алтан медалаар шагналж байжээ. Жил бүр зохион байгуулагддаг дэлхийн номын өдрийн арга хэмжээ манай улсад ч өргөн дэлгэр зохион байгуулагддаг болсон. 4-р сарын 20-нд Дэлхийн номын баярын өдрийн арга хэмжээний нээлтэн дээр Арлааны эрдэнэ очир агснаас авсан ярилцлага хүргэе. Тэр ном бүтээлийг сонирхдггүй өдөр гэж хүнд байхгүй л дээ. Тийм ээ. Яг л одоо хүн өглөө босоод ховцсон амсдагтай хоол ундаа идэхдээ л адилхан хэрэглээ. Гэхдээ тэрийг өөр түвшинд байнга сануулахын өдөр нь л энэ өдөр юм. Зохиолчд, уншигчдын хооронд нь холбосон бичгийн мэрэгдийнхээ урам сэмийг сэргээсэн уншигчд маань одоо бас өөрсдийнхөө ховор нэндин имийг ном зохиолыг олж авах бас ирээдүйд би юу унших яах вэ гэдэг чиг баримжаагаан энэ хөл хөдөлгөөнд донд оюун санааны хөл хөдөлгөөнд дондаас олж авж байгаа юм өдрий. Энэ л эрхэм хүмүүн Монголын утга зохиол яруу найргийг хүүхэд багчуудад таниулан сурталчилж тэднийг яруу найрагт хөтлөн оруулж ач тусыг нь мэдрүүлж даяаршлын 90-д хил соёлоо авч үлдэх хойч үеэ сургун хүмүүжүүлэх үйл хэрэгт сэтгэл зүтгэл хөдлөмрөө зориулан ажиллаж байсан утга зохиол соёлын нэрт зүтгэлтэн байсан юм аа.